Улсын авто замын бүтээн байгуулалтын ажилтай салбарын сайд танилцаж үүрэг даалгавар өглөө. Энэ онд багтааж дахны замын нэг урсгалын 2 игний замыг нээхээр төлөвлөж байна. Энэ хүрээнд санхүүжилт түүхийн нөөц татан авахд Сангийн яам, Галийн ерөнхий газар гэх мэт шат шатны байгууллагууд дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. 2019 онд эхэлсэн Улаанбаатар дархан чиглэлийн авто замын ажил сүмжирсэн. Өнөөдрийн байдлаар энэ замын бүтээн байгуулалтад 8 компани 1500 орчим хүн 700 гаруй техник хэрэгсэл ажиллаж байна. Азийн хөгжлийн банк, Европын сэргээн босгол хөгжлийн банкны санхүүжилтээр хэрэгжиж байгаа 5 багц зам баригдаж дуусах ёстой. Ашиглалтад орох хугацаа хэтэрчгээд байгаа энэ замын нэг урсгалын 2 игнийг ядаж энэ онд нээхээр төлөвлөж байгааг салбарын сайд ярьлаа. Зарим одоо хэсгүүдтэй багцуудтэй тийм одоо ажлууд сайн явж байна. Зарим багцуудтэй ажлууд нэлээд одоо тийм хүндрэлтэй одоо төвөгтэй байдалтай байна. Одоо яг тухайчлах юм бол одоо 1-р багц 5-р багц нар ажиллацсангүй одоо бас боломжийн хэмжээнд явж байна. 2-р багц 4-р багц нар нэлээд ажиллалаа нэлээд тийм төвөгтэй байдалтай. Төвөгтэй гэдэг нь үндсэндээ энэ жил болоо бас төлөвлөсөн ажлуудаа хийж хэрэгжүүлж дуусгахгүй байх юм одоо тийм эрсдэлтэй байдалтай одоо ажиллагдчих. Хэрвээ цэмтний нийлүүлэлт тасрахгүй бол бид бүгдээ одоо төлөвлөж байгаа. Ямарсан нэг урсгалыг нь энэ жилдээ одоо хатууштай замаар ямарсан шорон замаар явахгүй байх хэмжээнд өгч хэс боломж бас байж одоо болох юм а гэсэн одоо өрчлсөн байдлаар юм л үнэлтээ. Харин бэрхшээлтэй асуудал нь цементний нийлүүлэлт. Авто замын ажилд өдөрт 1000 тонн цемент хэрэглэж байна. Гэтэл өдөрт 300-аас 400 тонн цемент нийлүүлэгдэж байгаа нь замын барилгын ажил хоцрох эрсдэлд хүргэж унцж байна. Түүнчлэн гэрээний үргээ биелүүлээгүй хугацаанд нь хүлээлгэж өгөөгүй тохиолдолд гүйцэтгэгчийн гэрээг цуцалж хохирлыг нэхэмжлэх талаар хуулийн байгууллагын хамтхаа салбарын сайд анхааруллаа. Тэрээр иргэдийн аюулгүй байдлын үүднээс авто замд тэмдэг тэмдэглэгээ тавих, төр замаа 7 хоног бүр давтмал засварлаж арчлах, далангийн өргөтгөл хийгдэж байгаа хэсгүүдэд хөдөлгөөний аюулгүй байдалд анхаарч ажиллах, ерөнхий гүйцэтгэгч, туслан гүйцэтгэгч, зөвлөх компаниуд хоорондоо нягт уялдаа холбоотой ажиллаж шуурхай ажиллах, гэрээгээр биелүүлэх үүргээ цаг хугацаанд нь биелүүлж замын чанарт онцгойлон анхаарахыг үүрэг болголоо.